манай улсын нийт усны 10 хувийг хүний буюу ундны өсөлтөд сүүлийн үед уул уурхай эрчимтэй өгчөж, хүн амын өсөлт, орон сусны шинэ барилга байгууламжуудаас хамаарч усны хэмжээ багасж байна. Тодорхойлбол орон сусны нэг өрх өдөр дунджаар 170-аас 200 литр ус ашиглаж, бохир ус болгож байгаа нь цэвэр усны нөөцийн хэмжээ 2020 онд гачигдльтай болж мэднэ гэж судлаачид үзэж байгаа юм. Тиймээс хязгаарлагдмал нөөцөөр хязгааргүй хэрэгцээг хангахын тулд ашигласан усаа дахин боловсруулж, саарл ус болгон ахуй хэрэглэн дахин хэрэглэх шаардлага байна. Энэ саарл усыг одоо цэвэршүүлснээр ядаж одоо хотынхоо энэ ногоон байгууламжуудыг услах, за үйлдвэр ахуйн газруудад хэрэглэх, цаашлаад одоо энэ ахуй хэрэглээнд буюу одоо энэ бохир урсгах, тийм ээ, жорлонгийн усыг одоо энэ саарл усны цэвэрлсэн одоо усаар солих гэх мэт ийм ажлуудыг одоо төлөвлөж байна. Саарл ус ашиглах технологи нь бусад төрлийн технологиг бодвол өндөр үнэтэй тооцогддог. Мөн манад шууд нэвтрүүлчих гэвэл аль хэдийн шугам хоолойн холбогдсон барилгуудад шинэ холболт хийх боломжгүй байгаа юм а. Харин шинээр баригдаж байгаа барилга байгууламжууд анхнаасаа энэ төлөвлөлтийг хийчихвэл гүйцэтгэх боломжтой байгаа юм а. Мөн машин угаалгын газрууд ч хамгийн түрүүнд энэ технологиг нэвтрүүлэх боломж байгаа гинэ. Дахин боловсруулаад энэ саарл усыг ашиглах тал дээр бол ер нь бол ойрын хугацаанд бол хийгдэнэ. Хийгдэх ёстой юм. Өнөөдөр Монгол орон бол өөрөө усаар бол их цэвэр усаар бол ядамг орно шүү дээ. Одоо нөөц багтаа. Ийм учраас одоо бид аль болохоор цэвэр усаар одоо энэ машин угаалгууд чинь, машинаа угаа чинь, ноос ноолуур чинь тэрийгэ цэвэр. Энийг л одоо болох хэрэгтэй байхгүй юу? Тийм учраас би одоо ерөнхий боловсон сургуульд одоо хүүхдүүдэд энэ усыг зөв зөвхөстэй ашиглах тал дээр бол хичээл орж энэ сургуультанд нь орвол их зөвтэй болов гэж. Ингээ багаас нь одоо суулгаад өгчих юм бол оюун ухамсуулаад тэгвэл энэ чинь усаа зэрэг гамтай хэрэг тал дээр бол мэдээж хүн болгон одоо анхаарч ажиллах гэж бодож байна л дээ. 1 литр саарл усыг ундны усны стандартыг хангах түвшинд хүртэл цэвэрлэн дахин боловсруулахад гарах зардал бол цэвэр усыг хэрэглэгчдэд хүргэх зардлаас хэд дахин их хэмжээтэй байдаг. Иймээс цааш усны хэрэглээтэй холбоотой хууль дүрмийг өөрчлөх, саарл ус ашигласан үйлдвэр аж ахуйн нэгжүүдийг дэмжих бодлого шаардлагатай байна.